Ерөнхийдөө мэдээлэл харьцуулсан судалгаа маш муу байна. Миний асуусан асуултанд бол ер нь хариулаагүй. 8-аас 12 он, 12-аас 15 эсвэл 4-өөс 8 оныг харьцуулсан байдлаар энэ нэг газар хувьчлал, дэд үтсэл, орон сууцуултал, санхүүжилт, энэ зам гэдэг энийг хариулчихсан байхгүй. Тэгээд энд бол голцоо дарга нар нь сууж байгаа бах. Тэгээд дарга нар яаж шийдвэр гаргадгийг мэдэхгүй л байна л да. Мэдээлэл боловсруулж чадахгүй, мэдээлэл байхгүй болохоор энэ дээр та бүхэн анхаараач ээ. Одоо бол яаж юм хэрэг дарга хэр сайн шийдвэр гаргадаг гэж байхгүй. Өөрөөр хэлбэл хот төлөвтэй асуудал чинь том шинжлэх ухаан болцсон. Том салбар болцсон. Барилга хот байгуулалтын яам, засгийн газар, хот мэдээлэл нэгтгэх чи гэдгийг нэгдүгээрт гүсмээр байна. Хоёрт нь за амны бэлгээс ачтын бэлэг гэдэг л дээ. Бид газар байхгүй дээ биш юм байгаа шүү дээ. Өвдөөдсөөс үлдээсэн энэ Монгол улсын газар нутгийн хэмжээ нэг хүн доногдох хэмжээгээр дэлхийд нэгдүгээрт байгаа. Тэр нь яаж янхэр дэд үстэй газар байхгүй байгаатай л холбоотой шүү дээ. Тийм учраас энийг бол ингэж ойлгох зүйтэй юм аа. За одоо би түрүүнийг хамгийн чухал асуулт асуусан бас хариулаагүй. Өнөөдөр Улаанбаатар хотын гэр хоолын дэд үстэй болон дэд үсгүй гэр хоолын 0-ны 7 га газрын зэрүү хэд байна вэ гэд ингэж асуусан. Гэхдээ яг мэдээлэл бол ирүүлсэн байна лээ. Одоо энэ бол байршаасаа хамаарат үн янз янз л байна л да. Жишээлбэл компантай тохирсон хамгийн дээд үн энэ Баянзүрх дүүргийн Наран туул захын хойдлын 13 14-р хорооны газар 1 метр квадрат нь 0.7 га газар нь 400 метр квадрат тийм үү. Тэгэхээр энэ бол жишээлбэл 280 сая төгрөг хүрсэн байгаа байхгүй. За шар адны жишээлбэл дэд үсгүй газар бол 0.7 га газар бол 28 сая төгрөг ч юм уу ийм байж байгаа. 10 дахины зэрүү. Гэхдээ энэ бол маш сайн. Өөрөлдвөл дэд үстэй болсноор иргэдэмийн өмтлөж авсан газар үнцэнтэй болж байна. Бөөр нийлбэр утгаар нь хэлэх юм бол Монгол улсын өөр хөрөнгөний хөрөнгөлийн хэмжээ нэмэгдэж байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энд бол энэ иргэдийг үл хөдлөх хөрөнгөтэй болгох, орон сууцтай болгох, дэд үстсийн төрөөс шийдэх энэ асуудлыг бол үнэхээр төрийн анхааралд бол байх ёстой юм аа гэдэг ийм ингэж бодож जैन. Тэгээд та бүхэн мэдээлэл нэгтгэж ээ. Нэг мэдээлэлтэй байх юм бол маш ухаалаг шийдвэр гаргаж чадна. Үнэхээр тэр ухаалаг хотыг байгуулж чадна гэж ингэж ойлгож байгаа. Дараагийн нэг асуудал нь усны асуудлыг ярьж байгаа. Усан хангамж татваргийн тухай хуулинд Улаанбаатар хотод үйлдвэрлэлийн газрууд бол усаа дахин ашиглах, шинэ баригдж байгаа орон сууцнууд бол ахуй саарл усыг ашиглахын хууль гарсан ийм байдалтай байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөлдвөл энэ хуулийг хэрэгжүүлэхэд бас нэлээд усыг гамтай ашиглах, дахин ашиглах ийм боломж бол эргэсэн орчин бүрдсэн байгаа гэж ингэж хэлмээр байна. Хоёрдугаарт бие даасан дэд үтсийг хөгжүүлэх, сайн технологийн утгахжуулах дээр маш сайн айлмаар байна шүү дээ. Яам энэ төр. Моргожийн зээлийн хөвөл, Монгол улсын зээлийн хөвөл яг одоо энэ банкныхаа арилжааны банкны зээлийн хөвөлтэйгээ уялдаад өндөр байгаа. Хувийн хвшлийг оруулах юм бол хувийн хвшлийн илүү орох гадаад дотоодын хөрөнгө оруулагчдыг энэ лө оруулах юм бол өшөөлөд зээлийн хөг бууруулах боломж ч байгаа гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр яг нь би зөвхөн мэдрэх ярьж байгаа юм биш. Тэр дархан цаасад газрын тухайд хэлийн заагийн өөрчлөх улс их хурлын тогтоолын төсөл өргөн барай л болчихж байгаа. Энэ яаж юм гэхээр 2012 онд тэрлжийн суурин газар руу 1954 оноос хойш тэрлэр хүмүүс дайраад харна иргэдэнд хөвшлээгээд тэр дархан цаастай газар нутгийн хэл хязгаарыг өөрчлөх улс их хурлын тогтоол өргөн барай л одоо иргэдэнд газраа хөвлөж аваад байж байгаа шүү дээ. Туул зөвлөлийг бас оруулсан богд уулаа. Тэгэхээр шинэ хууль хэрэггүй. Өнөөдрийнхөө хуулийн хүрээнд нөгөө кадастрын хилгээл оруулаад ирэх л асуудал байхгүй юу? А мэдээж ашиглалтын одоо гэрчлэлгийг өгч болох бах. Тэм иргэсэн орчин ч байгаа. Өмнө хөвсгөл дээр, хинтээ дээр, Баянзүрх дүүргийн болон Налаах дүүргийн хоёрч газар дээр горьх тэрлжийн дахан цаад газраас гаргацсан ийм жишээ байгаа 300 га газар. Тийм учраас энийг эннийхээ дагуу шийдчихжээ. Одоо энэ зайсангийн иргэдэг зоогоод хэрэггүй. Өшөө нэг зорилж байгаа л гэдэг энэ дархан цаастай газраа 30 хөрөх гэдэг энэ хаанхан энийн өмнө авсан үүрэг юм. Зүгээр бусд орнуудыг харж байхад аль ч орны иргэн өөрийнхөө төрсэн газар нутгийн их орноо байгалийн үзэсгэлэнтэй газар таа гэж ингэж ойлгох гэхтээ цогцтой ашиглах чиглэлд ингэж явж байгаа шүү дээ. Хамгаалж байгаа нь гээл тэгэл дайрж орчвол түрүү дайрж орсных нь олзуулаад дуустдаг юм байдлаар байж болохгүй л баг.